Сайн байцгаана уу хүнд үзэгчтэй. Өнөөдөр манай Defacto нэвтрүүлгийн зочноор Байгалийн баялгийн засаглалын хүрээлэн түүний Монгол дахь менежер Dorjdari оролцож байна. Намkhaijantsanгийн Dorjdari, Байгалийн баялгийн засаглалын хүрээлэнгийн менежер. Dorjdari нь Төв Европын их сургууль эдийн засгийн магистрийн зэрэгээ хамгаалж, Гагийн нийгэм судлалын хүрээлэн Дюкийн их сургуульд мэргэжилд дэвшлүүлсэн. Тэрээр олборлох салбарын засаглал, төсөв, татварын бодлого, уулуурхайн гэрээ хэлэлцээ, санхүү зэрэг асуудлаар мэргэжсэн. Өмнө нь говийн бүсийн эдийн засгийг хөгжүүлэх төсөл, нээлттэй нийгэм форум, олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачлал, төлснөө нийтлэл олон улсын эвслийн удирдах зөвлөлүүдэд ажиллаж байсан туршлагатай. За сайн байна уу та? Сайн байна уу. Танай хүрээлэн ер нь таавал энэ Монгол улс байгалийнхаа баялгийг яаж ашиглаж байгаа тухай энэ баялаг нь дараа нар бүтээчээгөө бас иргэддээ оролцоогүй гэхдээ байгалаас бий болсон учраас бас адилхан хүртээмжтэй байх тухай олон жил энэ ажлыг хийлээ дээ. Тэгээ одоо танай байгуулагч юм шин нэртэй болсон юм байна. Саяхан та бүхэн байгалийн баялгийн засаглалыг индексийг гаргаж эхэлсэн байна. Ингээд Монгол орн 89 орноос 15 дугаар байранд оржээ. За энэ тухай хоёлаа ярья. Юу хийсэн? Хизээ яагаад ингэж байгалийн баялгийн засаглал гэж юу хэлээд байгаа юм? Яаж одоо энэ олнуудыг жагсаачих вэ? Энэ тухай ярьж өгөөч. За тэгээ. Тэгэхээр таас түрүү хэллээ нөгөө иргэддээ энэ байгалийн баялагийг хүртээмжтэй хүргэх тухай асуудал те. Тэгэхээр энэ хүртээмжтэй гэхэлэр хүмүүс бол одоо юу гэдэг энэ баялагийг бол яг тэг шимжээгээр хүмүүст одоо хуваарлах ёстой гэдэг тэр тухайн асуудлыг ярьж ах шиг байна тийм. Гэхдээ энэ дээр бол мэдээж яг уулуурхайн баялаг гэдэг бол газар доор байгаа баялагийг ашиглаад тэр орлогыг хуваарлах тухай нэг асуудал яригддаг тийм. Тэгээ Монголд бол одоо бас хүүхдийн мөнгө бүх иргэдэд одоо хувь хэлбэрээр мөнгө олгох ч гэдэг юм уу ийм байдлаар бол бас янз бүрийн байдлаар энэ баялагийн орлогыг бол хуваарлах гэж оролдож байгаа. А гэхдээ тэрнээс өмнө бол ер нь бол одоо хүртээмжтэйгээр энэ баялагийг нийт ард түмэнд нь хүргэнэ гэдэг бол хамгийн түрүүн тэр үнэхээр тэр баялагийн эзэн иргэдэн юм бол энэ баялагийг яаж ашиглаж байгаа тухай мэдээллийг бол одоо цэгцтэй байдлаар олж авч үнэхээр одоо төрн ард иргэдийнхээ өмнөөс одоо энэ баялагийг зөв ашиглаж гинүү гэдэгт хяналт тавих тэр бололцоог олох тухай асуудал байгаа юм л да. Тэгэхээр хүртээмжтэй гэхэлэр хүмүүс дандаа тэр орлого талаас нь бодоод байдаг. Хамгийн түрүүнд энд бол одоо мэдээлэлтэй тэр эзэн одоо юм мэднэ гэдэг тэр шиг одоо энэ баялагийг нь хэрхэн ашиглаж байгаа тухай мэдээллийг авах тэр тухай асуудал. Тэгэхээр энэ тухай бол одоо манай байгууллага бол одоо 10 жил одоо ажиллаж байна. Тэгээд энэ Монголд ч гэсэн энэ бол энэ талаар бол сүүлийн 10 жил бол нийгэмд бол мэтгэлцээ өрнөж байна. Ер нь энд ямар ахиц дэвшил гарч байгаа юм, ямар одоо сул талууд байгаа юм гэдгийг бол үнэлэх зорилгоор бол манай байгууллагын зүгээс нийтдээ 81 улсыг хамруулад энэ дээр бол газрын тос уулуурхайн салбар ингээд хамардаг. Тэгээд нийтдээ бол ер нь 89 тийм үнэлгээ салбарын үнэлгээг бол хийсэн. Энэ дээр бол баялагийн засаглалын индекс гэдэг тийм харьцуулсан судалгаа гаргаж байгаа юм л да тий. Тэгээд энэ дээр бол энэ судалгаа яаж хийгддэг вэ гэхээр нэгдүгürt бол хараат бус байдлаар манай байгууллагч өөрөө яг тэр асуулга эдрийн зохион байгуулдаг тий. Тэрнээс биш яг судлаач нь бол өөрсдийнхөө итгэл үнэмшлэр олж авсан мэдээлэл дээр тулгуурлаад баримт дээр тулгуурлаад энэ улс орнуудыг бол үнэлж байгаа. Мэдээж одоо тухайн улс одоо засаглалын хувьд ямар байна гэдгийг үнэлээд олон нийтэд зарлахад бол бидний зүгээс аль болохоор хариуцлагатай хандах гэж тэр судалгааныхаа хэлж байгаа үг болгоны цаана одоо баримт цуглуулж явахыг бол хичээж байгаа тий. За тэгээд яг ер нь бол энэ баялагийн индекс гэдэгт бол Монгол улс бол одоо нийтдээ бол нэг 64 оноо авч байгаа юм тийм 100-аас 64 оноо аваад тэгээд одоо нийт 89 тэр одоо үнэлгээ хийсэн салбарууд гэх юм уу 81 улс орнуудыг харьцуулахад бол Монгол улс бол бас чамлалтгүй гэж хэлж болохоор 15 дугаар байр эзэлсэн. Гэхдээ яг энэ индекст бол одоо яагаад ийм 15 дугаар байр эзэлсэн энэ сайн уу муу юу өдр гэдэг ингээд цааш нь ухаж ярих зүйл бол их бий. Яагаад бол индекс гэдэг бол тийм дундаж тоо. Тэр индексийг бүрдүүлж байгаа маш олон тийм бүрэлдэхүүн хэсгүүд. Тэгэхээр хоёулаа ингээ би бас танай индексийг харсан, таныг зарлахад Монгол даяарын чи хэдэн сарын өмнө зарласан. Тэгээ одоо ерөнхийдөө ингээ харахад бас монголчууд уучраа олж байгаа харагдаж байгаа юм байлээ. Гэхдээ бидэрт хэд хэдэн анхаарах асуудлууд байгаа. Тэгэхээр та хоёулаа хамгийн гол группээр ингээд англиад ярил л да. Тэгэхээр яг ер нь энэ засаглалыг үнэлнэ гэдэг нь нэгдүгürt мэдээж засаглал гэж юугаа хэлээд байгаа юм бэ те. Тэгэхээр энэ бол
ер нь бид нар өөрсдөө засаглалыг тодорхойлохдоо бол энэ төр засгийн зүгээс ард иргэдийнхаа сайн сайхны төлөө энэ баялгийг ашиглахтай холбоотой гаргаж байгаа шийдвэрүүд түүний хэрэгжилт гэж тодорхойлж байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр бол одоо манай индекс одоо юуг үнэлэх гэж оролдож байна вэ гэхээр нэгдүгээрт тоглоомын дүрм байна уугүй. Өөрөөр хэлбэл одоо хүн болгон мэддэг, тэр хүн болгонд ижил тэгш үйлчлдэг, тэр одоо уул уурхайд үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд нь одоо нэг дүрмээр ажилддаг уу юу те. Тэр тал дээр бол Монгол улс бас харьцангуй гайгүй бас оноо авж байгаа. Тэгээд хоёрт нь болохоор тэр дүрмээ ер нь хэрэгжүүлж гинэ үгүй юу. Олон нийт нь мэддэг тэр хууль дүрм, тогтоомж, журам те энэ бүгдийг хэрэгжүүлж чадж гэнэ үү гэдэг дээр өөрөөр практик талын тийм байдлыг бол үнэлсэн үнэлгээ өгж байгаа юм л да. Монгол улсын хувьд болохоор яаж гэнэ үү гэхээр хууль тогтоомж бол бид нар нэлээ их бас нэлээ бусад оронтой харьцуулахад гайгүй бас гаргаад яваад идэм байна. Одоо жишээлбэл одоо манайх одоо бүгд л мэднэ ашиг малтмалын тухай хуулиа хэд удаа өөрчилсөн тийм уул уурхайтай холбоотой төрөөс баримтлах бодлого гэдээ гаргасан байх жишээний. За дээрэс нь одоо Монгол улс бол 10 жилийн өмнө бол олборлох үйлдвэрлэлийн хил тод байдлын санаачлагч гэдэг олон улсын санаачлагт нэгдээ тайлан гаргаа явж байгаа. Энэ бол бас энэ оноог бол бас нэлээд тийм дээшлүүлэх тал дээр бол нэлээд тийм түлхэц болсон. Бас одоо жишээлбэл уул уурхайгаас орж байгаа орлогыг бол хэрхэн удирдах гин гэдэг дээр бол бас хэд хэдэн тийм агц дэвшилтэй тийм хууль тогтоомжууд гарсан байдаг. Одоо хүмүүсийн хамгийн сайн мэддэг шилэн дансны тухай хууль жишээлбэл энэ шилэн дансны тухай хууль яадгүй гэхээр төрийн байгууллага бол альва тэр төсөв зарлага бол олон нийтийн дийлдод тайлагнах тухай асуудал байдаг. Энэ үүнд бол бас төрийн өмчт компаниуд оролцдог те. Тэр нь бол бас уул уурхайн салбар төрийн өмчт компаниуд нэлээд чухал гүйцэтгэдэг учраас энэ нь нэлээд тийм чухал ач холбогдолтой хууль тогтоомж. Харамсалтай нь хэрэгжилтийн оноо гэх юм бол тэр нь хангалтгүй. Өөрөөр хэлбэл энэ хууль тогтоомж нь байна уу, тэр нь сайн байна уу гэдээ ингээд үнэлэхээр нэг оноо авдаг, 74 оноо авч байгаа. Яг хэрэгжилт нь ямар оноо гэхээр 54 оноо авч байгаа. 20 онооны зөрүүтэй байна. Тэгэхээр хуулиа гаргачаад хэрэгжүүлэх дээр анхаардаггүй ч юм уу те. Ийм асуудал. Нэг тийм анхаарал татах асуудал. Ер нь бол манайх бол энэ индексийг бүрдүүлэхдээ нэг тийм 3 бүрэлдэхүүн хэсгийг авч үзээд байгаа юм л да. Нэг нь болохоор яг энэ уул уурхайгаас Монгол улс бас тодорхой хэмжээний тэр үнцэнд хүртэж чадчихна уу юу? Ашиг шимийг хүртэж чадчихна уу? Энэ нь бол ямар одоо нөхцлүүд байдгүй гэхээр юуны төрөө лиценз олголтын дээр анхаарах хэрэгтэй тийм лиценз олголтын дээр хамгийн сайн компаниудыг шалгаруулж чадчихна уу юу тийм өрсөлдөөд байдлаараа тэгээд эндээс үнэхээр лиценз авсан компани нь бол ашигт малтан уул уурхай үйл ажиллагаагаа хариуцлагатайгаар явуулж чадчихна уу юу тийм тэгэхээр тэр асуудал дээрэс нь одоо татрын тогтолцоо нь ямар юм үнэхээр одоо компаниуд нь үйл ажиллагаа явуулаад ашигтай ажиллаад ашигын татвараа төлж ийн үгүй юу те эсвэл одоо нөөц ашигласны төлбөрөө төлж ийн үгүй ягаад гэвэл энэ бол нэг удаа ашиглаад дуусах одоо баялаг учраас тэр нөөц ашигласны төлбөрөө бас хангалттай хэмжээнд төлж чадж ийн үгүй гэж гэдэг юм уу те тэгээд дээрэс нь бол энэ дээр бол орон нутагт одоо ямар үр нөлөө үзүүлж байгаа юм те зөвхөн орон нутагт биш энэ Монгол улс жишээлбэл одоо энэ уул уурхайг одоо дэмжиж одоо ханган нийлүүлдэг тэр салбар хөгжиж чадж гин үгүй юу те уул уурхайд одоо Монгол хүмүүс нь ажиллаад мэдлэг боловсруулаад дэвшлүүлээ явж чадж гин үгүй юу тэр асуудал бас орж байгаа. За дээрэс нь энэ үнцийг хүртэх тухай асуудал бол яалтчгүй одоо энэ төрийн өмчт компанитай холбоотой. Яг тэгвэл төрийн өмчт компаниуд бол энэ уул уурхай хийхэн баялагийг бол одоо өөрсдийнхээ гарт хянаад тодорхой хэмжээгээр уул уурхай үйл ажиллагаа явуулж идэг те. Тэгэхээр ийм асуудал байна. Тэгээ энэ дээр бол энэ хэсэг дээр бол энэ хамгийн тийм одоо шүүмжлэлтэй асуудал бол энэ төрийн өмчт компани дээр гарч байгаа яалтчгүй. Засаглалын асуудал үнэхээр төрийн өмчт компани дээр бол бас болоогүй байна. Яг тэгвэл бас ахис дэвшил байгаа ч гэсэн одоо наад захын те одоо юу гэдэг тухайн жилдээ үйл ажиллагаа явуулсан тайлангаа олон нийтэд тэр бол мэдээлэхгүй байна. Тэр тайланд нь одоо хяналт тавьдаг аудитын байгууллага аудит хийдэг. Тэр аудит хийсэн тайл нь олон нийтэд одоо ил байхгүй юм ч гэдэг юм уу. Ингээ наад захын асуудлууд байна. Ингээ цаашлах юм бол бас улс төрийн хараад бус байдлыг бол хангаж чадахгүй энэ төрийн өмчт компаниуд те. Тэгэхээр энэ төрийн өмчт компаниудад яагаад ингэж анхаарал байгаа юм бэ гэхээр энэ бол олон нийтийн хөрөнгийг одоо бидний өмнөөс дахин зарцуулж байгаа те. Хэрвээ төрийн өмчт компаниуд муу ажиллаад алдагдaltaй ажиллах юм бол эргээд нөгөө энэ асуудал хин дээр буудгүй гэхээр татвар төлөгчдийн ачаал болж ирдэг те. Татвар төлөгчдийн мөнгөөр тэр компанийг одоо юу гэдэг аврахын тухай асуудал яригддаг те. Тэгэхээр энэ дээр бол зайлшгүй Монгол улс бол анхаарах шаардлагатай байна гэж одоо үзээд байна. За хоёр дахь нэг чухал асуудал болохоор за яг ингээд
уулуурхаагаас тодорхой хэмжээгээр ашиг шин хүртлээ гэж бодъё. Тэр орлогоо хэрнээ яах юм бэ? Одоо бид нар бол маш сайн мэдж байгаа тий. Одоо 10, 11 он хүүхдийн мөнгө тараасан. Дээрээс нь одоо нэг хэсэг ч одоо манай төсөв гэдэг чинь их мөнгөтэй ямар төсөлд одоо мөнгө зарах уу, магадгүй тэр санхүүжүүлж байгаа төслүүд нь тийм ч үр ашигтай байхгүй ч юм уу тий. Тэгээд үн буурхлаар эргээд нөгөө орлого байхгүй. Эргээд одоо бид нар өр тавьдаг, гаднаас өр тавьдаг. Тэр нь бол өндөр хүүтэй зэйлүүлээ явдаг тий. Тэгээд тэрнийг эргэн төлөх гэж бас эргээл нөгөө татвар төлөгчдийн карманууд одоо бодог асуудал тий. Тэгэхээр энэ орлогын менежмент тал дээр Монгол улс бас их бодох хэрэгтэй байна. Үнэхээр энэ индексийн дүнд ч гэсэн авсан оноо нь бол хамгийн доогуур одоо энэ 3 хэсгээс бол хамгийн доогуур хэсгийг оноо авсан байгаа юм л да тий. Тэгээ энэ орлогын менежмент дээр юуг илүү анхаарах хэрэгтэй байна гэхээр яалтчгүй уул уурхай салбар бол өөрөө тийм савлгаад одоо түүхийн эдийн үнээс хамааралтай салбар тий. Энэ одоо жишээлбэл маргааш зэсийн үн ямар авах вэ, алтны үн ямар авах вэ гэдгийг бол таамаглах үндсэндээ ямар ч боломж байхгүй тий. Тэр хэрвээ одоо жишээлбэл дараа жилийн зэсийн үн тэд байна гэж өнөөдөр мундаг хүн хэлж байгаа бол тэр бол үндсэндээ бол удлаа ярьж байна л гэж үзсэн тийм. Тэр бол таамаглалт үдээ тийм. Тэгээ ер нь бодит байдалд бол энэ үнийг бол таамаглах их төвөгтэй. Дээрэс нь энэ үн нь өөрөө их савлгаатай байдаг тийм. Маш их савлгаатай байдаг. Энийг монголчууд бол үндсэндээ бүгдээр мэддэг болж байна тийм. Одоо өнөөдөр нүүрсний үн сэргээд эхлэн гутал Монгол улс бол орлого гайгуулж байна гэдэг ингээд зарлаа явж байгаа шээ тийм. Тэгэхдээ ямар асуудал вэ гэхэл бид нар сургамж авч чадж гэнэ үгүй юу? Яг тэгвэл бид нар 10 онд 11 онд цэсийн үн өндөр байжгаад унахад бол бид нар маш их мөнгөтэй байжгаад мөнгөө тараагаад одоо янз бүрийн хөрөнгө оруулалтанд оруулаад дуусгацсан байсан. Дараа нь бид нар бүрийн хямралд орсон тийм. Өнөөдөр ямар байдал үүсч байна гэхэлэр нүүрсний үн сайжрлаа. Тэнгуут эргээд бид нар одоо жишээлбэл одоо хүүхдийн мөнгөө тараадаг ч юм уу тийм. Одоо ингээд тиймэрхүү зүйлд одоо мөнгө зарж ийн л та тийм төсөв сайжирсан гэдэг. Гэтэл одоо бид нар нөгөө дараа жилээс бас нөгөө өмнө авсан зээлээ төлөх тухай асуудал яригдж байна тийм. Тэр нь бол өндөр хүүтэй валютаар авсан зээл байх жишээ нэ. Тэгэхээр гол нь энэ савлгаат орлогыг удирдах тэр тогтолцоо байна уугүй юу гэдгийг л одоо бид нар олон жил ярьж байна. Энэ дээр бас ахиц дэвшил гаргах гэж үзсэн. Одоо жишээлбэл докторчлтын сан гэж байгуулсан тийм төсвийн докторчлтын сан. За одоо өмнө нь бол хүний хөгжил сан гэж байж байгаа. Одоо бол ирээдүйн өв сан гэдэг тийм сан байгуулж байна. Эдгээр нь бол эргээл нөгөө тийм савлгаат орлогыг удирдах зорилготой тийм гарсан зүйлс л да. Тэгээд дээрэс нь төсвийн дүрм гэж байдаг. Одоо дүрм журам гэх юм уу тий. Одоо зардлыг тэдээс сэтрүүлж болохгүй, өрийг тэр хэмжээнээс сэтрүүлж болохгүй тий. Одоо алдагдлыг одоо бас бага хэмжээнд баялгын шүүр гэдэг тийм дүрмүүдийг хүртэл манайх бол зохиогоод хууль болгоцсон. Тэр төрөний ярьсан нөгөө Монгол улсад хууль нь байна, хэрэгжүүлэхгүй байна гэдэгтэй яг адилхан. Яг энэ чинь мэдээд за тэр байгалийн баялагын фонд байгуулна гэд хүн болгоо ярьж байгаа. Юу ч бүтээгээгүй хийгээгүй байгаа. За тэр төсвийн дүрм гэж нэг тоглоом байгаа юм. Төсвийн алдагдлын төлөө сэтрэхгүй илгэн. Тэгээд тэгсэн мөртлөө одоо тодорхой бүтээгдэхүүний хоёроос сэтрэхгүй энэ гээл дараа нь энэ чинь Монголын хууль чи эрдэн шиг юм ба шүү. Ингээд хэрэгтэй нь сунааж агаад энэ хууль моо, энэ хууль моо, энэ хууль моо гэл ингээд нэг юм ингээд өөртөөхөө тааруулаад шүү тий. Яагаад ингэж байгаа юм? Энд бол би бол зөвхөн маш товчхон асуултанд бол хариулъя гэвэл мэдээж энэ их төвөгтэй дотроо тий. Гэхдээ энэ бол улс төрийн хүсэл эрмэлзэл алга байна л гэж үзэхээр байгаа тий. Яг бол төсвийн тогтворчлтын тухай хууль гээд гаргаад тэрнийг тэр хуулиа бол дуртай үедээ яг таны хэлсэн шиг тий ингээд өөрчилдөг үндсэн хоёр арга байдаг. Нэгдүгээрт бол одоо жишээлбэл өрийн хэмжээ дотоодын нөхцөлтөний 40%-аас хэтрэхгүй гэдээ байх юм бол тэр 40%-ийг нэг өөрчилдөг. Эсвэл одоо энэ хуулийн энэ заалт нь одоо хэрэгжиж эхлэх хугацааг одоо жишээлбэл 2020 он ч гэдэг юм 23 он ч гэдэг юм ингээ хойшлуулаад явчихдаг тийм. Тэгэхээр үндсэндээ бол энэ дээр бол одоо бид нэр тогтвортой байдлыг хангасан тийм хууль тогтоомжийг гаргасан мөртлөө түүнийгээ бол хэрэгжүүлэх тал дээр бол үнэхээр ямар нэгэн тэгэхээр та энийг дүгнээд хэлж штэ. Улс төрийн төрийг авсан хүмүүс өөрсдөө тохируулж хууль хийж байгаа юм л да. Тэгэл хэрэгтэй бол ингэ зарчим дээрээ суурлаг учраас. Энийг та дүгнэж хэлэхдээ улс төрийн хүсэл эрмэлзэл байхгүй байна гэж. Яагаад байхгүй вэ? Ер нь мэдээж одоо юу гэдэг нь төсөвт их мөнгө ороод ирэхлээр тэр үеийн ирэх барьж байгаа хүмүүс бол одоо аль болохоор одоо их зарцуулалт хийгээд тий өөрсдийнхөө одоо магадгүй одоо үйл ажиллагаа төлөвлөсөн зүйлсээ хэрэгжүүлэх гэж явдаг нь бол одоо ялцч манай улс төрийн тогтолцооны л одоо бүхэл улсад байдаг зүйл л дээ тий. Гэхдээ нөгөө
улс төрчид маань өөрсдөө бол дараагийн сонгуулиар сонгогдох уугүй юу те. Дээрээс нь одоо намын бодлогыг хэрэгжүүлж чадах уугүй юу, өөрийнхөө мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлж чадах уугүй юу гэдэг ийм өнцгөр бол одоо бодлого шийдвэр гаргаа явж идэг. Гэтэл нөгөө эдийн засаг гэдэг чинь бол бас зөвхөн 4 жилийн циклтэй биш те. Хүний амьдрал байнга үргэлжилж байдаг. Дээрээс нь бол энэ алт зэсний үн бол одоо байнга хэлбэлзэж байдаг тодорхой өөрийн гэсэн циклтэйгээр те. Тэгэхээр энэ циклийг бас таамаглахад их төвөгтэй. Тэгэхээр энэ нөгөө улс төрчдийн бөгөөд одоо эдийн засгийн тэр шийдвэр гаргах мөчлөг циклүүд нь л ерөөсө зөрөөд байдаг те. Нэгдүгээр те. Хоёрдугаар дээрээс энэ юу иргэд өөрсдөө энэ хяналтаа тавиад шахалтаа одоо яг юу хэрэгтэй те. Өөрөөр хэлбэл бид нар чинь энэ үеийнхэн Монголд амьдраад дуусах юм биш шүү дээ. Хүн гэдэг чинь одоо юу гэдэг үе хоорондын тэр сайхан байдлаа, аж байдлаа сайжруулахын төлөө амьдардаг тийм. Хүн болон одоо өөр хүүхдүүдийнхээ төлөө амьдардаг. Гэхдээ мэдээж бас өнөөдөр ч гэсэн хоосон хонохгүй төлөө явдаг тийм. Тэгэхээр чинь нөгөө ийм алсыг харсан бодлого байхгүй. Дандаа одоо өнөөдөр би мөнгөтэй байх юм бол өнөөдөр яг тийм бусад орн шиг бид нэр хурдан хөгжсөн гэж боддог. Гэхдээ тэр нөгөө маш их хөрөнгө оруулалаач гэсэн тухайн эдийн засаг нь яадаг вэ гэхээр нөгөө хөрөнгө оруулалтын шингээх чадвар эдэргээд хязгаарлалтууд байдаг тийм. Тэрнийг бас бүрэн дүрэн тооцож чаддаггүй. Ийм л асуудал. Иргэдийн хяналтыг тавиулахын тулд иргэд чинь наад захын амьдралынхад шаардлага хэрэгцээ хангасан байх ёстой. Уул уурхай дээр ярих юм бол одоо өөрийнх нь суман дээр нэг хэдэн хүмүүс гадаадаар ирдэг баахан хүмүүс ирж ажиллаж байгаа нэг юм ухаагаа явцдаг. Вилчээрч байхгүй, авсан ч юм байхгүй, уусч байхгүй болоод хоцорч байгаа хүмүүс хэдэн жилийн дараа ер нь тэхгүйгээд одоо босоод гадаадын хүмүүс ирээд Монголын компаниуд ч гэсэн ирээд уул уурхай явуулах, олборлолт явуулах гэхэд тойроо зогсчихж шин. Нэг бөө муу хэрэгэлсэн тийм ээ. Тэрийг одоо дайсан болоод аваачаад шорон морон тэгээл тэгсэн. Үүний хэрэгтэй бол хүмүүсийн илэрхийлэл, хүсэл бодлын илэрхийлэл байсан ш тэр хүн. Тэгэхээр энэ манай хувь журам чинь бас яг ингээд нөгөө орон нутагт байгаа иргэддээ буухгүй. Одоо уг нь буух ёстой нь бол тэр нөгөө ашигт мартмал ашигласны төлбөр буюу royalty гэж байгаа шүү дээ. Тэр royalty-г одоо хэдэн хувиар орон нутгийнхаа авах ёстой юм тэгж гин үгүй юу гэдэг нэг яриач. Тэгэхээр яг энэ орон нутагт энэ уурхай өргөөж өвж гин үү гэдэг асуудал бол үнэхээр чухал асуудал те. Тэгэхээр үнэхээр энэ иргэдийн хооронд одоо иргэд уулуурхан компаниуд хоорондоо маргаан үүсдэг нь бол ихэвчлэн магадгүй энэ уулуурхагаас бол хангалттай өргөөж хүртэж чадаагүй. Магадгүй одоо ялангуяа байгаль орчин нь одоо дараацсан ч гэдэг юм уу те маллах бэлчээргүй болсон ч гэдэг юм уу иймэрхүү асуудлууд их үүсдэг л дээ. Тэгээ Монгол улс бол яг энэ дээр бол бас нэлээд тийм янз бүрийн хөлбөрүүдийг бас туршиж үзэж байгаа юм л да. Одоо жишээлбэл тэр нэг орлогоо хуваарлах гэх те. Урд нь яадаг байсан гэхээр одоо нэг 30%-ийг нь одоо жишээлбэл нөөц ашигласны төлбөрийн орон нутагт өгөнгүүтээ ихэнх аймагуд бол нөгөө төсвөөс тэртээ тэргүй хамааралтай юм чинь төсвөд очих одоо бусад одоо жишээлбэл татаасыг нь бууруулцдаг тийм. Тэгэнгүүт нөгөө ерөнхий одоо төсвийн дүн нь бол орон нутагт бол нэмэгддэггүй ч юм уу ийм асуудал байсан. Сүүлийн үед бол илүү нөгөө уулуурхай аймагуудад бол илүү шууд хуваарлалт одоо жишээл 5% нөөц ашигласны төлбөрийн тийм. Тэрнийг бол уулуурхай одоо тэр явуулж байгаа аймагт нь бол илүү төлхөө хувааж өгье гэдэг тийм бодлого бол хэрэгжиж байна. Нийт бол Монгол улсад Dorjdari юм уу? Ер нь 5% л авдаг юм уу? Ерөөсөө нөөц ашигласны төлбөрийн 5% нь болохоор яг тэр нөгөө уулуурхай одоо тэр компаниудын үйл ажиллагаа явуулж байгаа аймагт нь орон нутгийн хөгжлийн сан гэдэг байгаа шүү дээ. Тэрнүүгээр нь хуваарлаад тэрнийг нь цааш нь сумд нь болохоор бас тодорхой хэмжээгээр бол хуваарлаад ингээд явж байгаа. Нийт Монгол улс хэдийг авдаг тэр нөөц ашигласны төлбөрөөс нөөц ашигласны төлбөрөөс чинь за Монгол улс яг үдэ нэг сайндаа нэг 2.80 төгрөгийн тий хамгийн хувийн тогтоож байгаа хувь нь хэд юм? Нөөц ашигласны төлбөрийн хувь бол юу 5% бага. 5%. Тэгээ бүгдээр орон нутгийн биш ээ борлуулалтын орлогын 5% нь нөөц ашигласны төлбөр. За. Тэрний одоо жишээлбэл нэг за юу гэдэг нэг их 80 төгрөг одоо за нэг 500 тэрбум төгрөг орж ирлээ гэхэд тэрний 5%-ыг нь орон нутгийн хөгжлийн сан руу оруулах. Тэрний 5 гэдэг чинь анх авж байгаа 5-ыг чинь тэрнийхээ бас дөнгөж 5%-ыг нь орон нутагт хуваарлах тухай асуудал. 0.5%-ийн тухай ярьж байгаа юм. За үндсэндээ бол нэг тийм багахан хувийн тухай ярьж байгаа. Яагаад тийм жоох? Гэхдээ яг энэ дээр бол яг олон асуудал бий. Нэгдүгээрт яг энэ дээр нөгөө бас л одоо нөгөө үндсэн хуулиараа бүх ард түмний өмжигдсэн байхад яагаад одоо уулуурхайтай аймаг нь илүү авах хэрэгтэй гэдэг нэг асуудал яригддаг тийм. Өөрөөр хэлбэл Улаанбаатарт амьдарч байгаа хүмүүс ч гэсэн бас тэр баялгаас ч одоо бас хүртэх ёстой шүү дээ тийм үү тийм. Нөгөө талаас бол энэ дээр бас нөгөө
орон нутг нь өөрөө одоо төсвийг нэмээд өгөхлөөр тэрнийг үр ашигтай зарцуулж чадах уугүй гэдэг бас асуудал яригддаг. Ер нь бол 90-ад онд бол бас анх орон нутагт бас нэг эрх мэдэл өгж үзсэн байна Монгол улс те. Тэгтэл одоо бас нөгөө төр засгийн бэлэн биш байсан ч гэдэм үү хяналтаа зарцуулж чадахгүй бас л нөгөө урлагийн зардал хийдэг ч юм уу те. За тэгээд дээрэс нь яг орон нутагт их мөнгө өгчихлөөр нөгөөх нь нөгөө орон нутгийн шинжтэй хөрөнгө оруулалт хийгээд нөгөө магадгүй бүсийн хэмжээний одоо үндэсний хэмжээний илүү үр ашигтай байхаар тийм хөрөнгө оруулалт дэмжигдэхгүй ч юм уу тийм асуудал үүсгэх нь бий л дээ. Гэхдээ нөгөө талаас орон нутаг бол яалтчгүй нөгөө хажууд нь байгаа амьдарч байгаа хүмүүс уулуурхатай тэр хүмүүс бол одоо юу гэдэг нөгөө байгаль орчны ч юм уу нийгмийн ч юм уу одоо тодорхой дорой атал хямралд ордог учраас тэдэнд бол бас нөхөн олгор өгөх ёстой гэдэг утгаар бол энэ таавал гайхамшигтай тайлбарлаж чадаж байна. Тэгээ асуудал нь юу вэ гэхээр яаж тайлбарласан гэсэн тухайн орон нутгийн хүмүүсийн ширээн дээр юм очиж ийн үгүй юу гэдэг нь улсаар дараа нэг жоох юм аймагт очиод аймагаас ширээн дээр очихгүй байхад нөгөө хүн чинь уурлаа шүү. Тий. Ер нь бол миний боддгоор бол энэ эрдөөс ялангуяа энэ уулуурхаа бол иргэдийн оролцоогүйгээр одоо удирдах явах гэж их оролцсон л да Монгол улс те. Тэгээд энэ нь бол үндсэндээ бол боломжгүй юм аа гэдгийг харж байна. Та бүхэн түрүү гурван чухал юмыг ярьж байгаа ш. Нэг нь бид нар ашиг шимээ авж ийн үгүй юу гэж ярьсан те. Дараа нь бид нар авсан юм а яаж байна вэ гэж ярьсан. Гурав дахь нь юу гинэ? Гурав дахь нь болохоор яг ер нь бол ерөнхий бас одоо нэг Монгол улсын тэр засаглалын орчин гэх юм уу те. Нэг тийм үзүүлэлтийг манайхан үнэлсэн. Тэр нь бол одоо бид нар бол яг бизнесийг дэмжигч орчин гэдэг байна те. Өөрөөр хэлбэл энэ дэмжигч орчин гэдэг нь Монгол улсад одоо яг энэ одоо ил тод байх тий авилгалтай тэмцэх улс төрчид нь одоо тэр хамаагүй одоо бизнестэй хитрхи нөгөө хувийн сонирхлоор нөлөөлдөггүй байх тэр орчныг бүрдүүлж чадваагүй юу иргэддээ тэр мэдээлэлээ байнга өгдөг тэр тогтолцоо нь байна уугүй юу тий тэр мэдээллийг нь бас нөгөө шийдвэр гаргагчд бөгөөд иргэд нь аваад судалгаа хийгээ тэрнийг одоо тийм шийдвэр гаргахад одоо дуу хоолойгоо иргэд нь хүрэх болцоотой юу гэдгийг бол үнэлдэг маш олон тийм үзүүлэлтүүд байдаг л да тийм. Тэрүүгээр ямар гарсан бэ? Тэнүүгээр бол Монгол улс бол бусад оронтой харьцуулбал харьцангуй гайгүй одоо 100-аас 73 оноо авч байгаа юм л да. 100-аас 73. Тийм. Яагаад гэхлээр Монгол улс бас харьцангуй одоо нөгөө арчилсан улс гэдгээрээ бол бас сонгуул эднэрээ хийгээд явж байна те. Юу манад бол хамгийн гол нь одоо тийм зарим улс оронд байдаг шиг тийм зэвсэгт мөргөлдөө өдр бол одоохондоо тийм байхгүй байна те. Тэгээд дээрэс нь бол яг харьцангуй одоо нэг одоо жишээл хуучин зөвлөлтийн улс орнуудтай харьцуулахад бол бас арчилсан гэж яригддаг те. Одоо тэр ил тод байдлын тухай хууль тогтоомжид нар бол их гарсан байна гэдэг үзүүлэлтээр бол бас нэлээд сайн оноо аваад байна. Дээрэс нь бол сүүлийн үед бол бас нэг юм яригддаг нь болохоор энэ одоо нээлттэй өгөгдөл гэдэг нэг тийм ойлголт байгаа юм л да. Өөрөөр хэлбэл уулуурхаа мэдээлэл олон нийтэд хүрэхтэй ямар байдлаар хүргэж байна те. Өөрөөр хэлбэл одоо урд нь бол яг нэг тайлан гэхлээр нэг хоёр ууц цаас ингээд хэвждэг байсан бол одоо компьютер дээр одоо PDF-ээр байна ч гэдэг юм уу те. За PDF бол хангалтгүй юм байна. Яагаад гэвэл тэр PDF-ийг чинь хүн үзээд PDF гэдэг форматд байгаа файлыг чинь хүн үзээд шууд ингээд харьцуулт хийгээд те тооцоо хийчих болдгоо юм. Тэгэхээр тийм одоо Excel гэдэг юм уу те нээлттэй өгөгдлийн тийм стандарт гэдэг open data стандарт гэдэг те тэр стандартын дагуу гаргаж ийн үгүй юу гэхээр бас сүүлийн үед манайх бас чамлтгүй бас харьцангуй бас тийм ахис дэвшил тэр тайлан гаргаж байгаа. Гэхдээ энэ дэмжигч орчин гэж үзүүлэлт бол ерөнхий бизнесийн орчин те өөрөөр зөвхөн уулуурхаа асуудал биш. Эхний хоёр асуудал бол яалтчгүй уулуурхаагаа зөв өдөрж чинь үгүй юу гэдэг асуудал. За энэ талаар бол мэдээж санал бодол танай тэр дүгнэлтэд таарч магадгүй таарахгүй ширж магадгүй мэдээж бодис байдал дээр саяхан ерөнхийлөгч бүр нээлттэй текстээр уулуурхаатай хүн уулуурхаан сайд дарга нар битгий болооч гэж шаардаж ирсэн. Тэгээд том факт ярьж ш тэр хүн шин. За ярих нэг хэрэг хийх нь яах юм бол гэдгийг бас энэ ерөнхийлөгчдөрөө харна. Ямар ч гэсэн тэгж хийсэн. Тэгэхээр цаг бага байгаа учраас би тантай холбоотой та энэ уулуурхаан чиглэлээр үнэхээр ингээ метрошгүйхээр судалгаа хийгээд хараат усаар энэ олон жил ажиллаж байгаа хүн миний мэд өмнө та бүхэн ярилцж ирсэн нэвтрүүлэг. Тэгэхээр энэ стратегийн орд газар гэж хэлээд том орд газруудыг тэр 34-ийг авнаа гэх. Тэгээ авахдаа хөрөнгө оруулагчийг авж байгаа. Энэ байдлыг энийг та нэгдүгээр тэгж байгаа нь зөв үү? Хоёрдугаар 34% эзэмшээд гэдгийг заавал хөрөнгө оруулалт гэсэн үг юм уу? Оруулна гэхдээ зэрэг одоо том төсвүүд чинь бид нар өгөх хугацаа хойшчоод байна. Энэ бүхнийг та яаж харж байна? Бусад оронд яадаг юм бэ? За яг тэр стратегийн гинөө, чухал гинөө ингээд улс орнууд бол яг янз бүрээр ангиллаа тий. Орд газар гэх юм уу, ашигт малтмалаа, стратегийн гэх юм уу ингээд янз бүрийн байдлаар явдаг юм байлээ л дээ тий.
Зүгээр яг Монголд одоо үүсчээд байгаа нөхцөл байдал гэх юм бол одоо нэгэнт одоо бид нэг 16 ордыг стратегийн гээр нэрлэлсэн тий. Тэрэндээ бол яг төр нь бол одоо хувь эзэмшиж болно. Эзэмших юм бол одоо бас хязгаартай тий 50 юм уу 34% нөгөө тэр анх ордыг хэн олсноос хамаарат тий. Тэгээд манад бол энэ оруулсан хөрөнгө тэр ордыг ашиглахад одоо хөрөнгө оруулалт шаардлагатай бол тэрнийх нь тодорхой хувийг нь эзэмшсэн хувь хэмжээгээр төр гаргахаар тийм нөхцөл рүү явах гэдэг юм л да тий. Одоо жишээлбэл бүгдээрээ сайн мэддэг оюутлага гэдэг. Оюутлагыг бол 34%-ийг Монгол улсаас эзэмшдэг тэр компанийн тий. Тэгээд тэр компани нь одоо тэр ордыг ашиглахад шаардлагатай хөрөнгө оруулалт хийхээр бол 34%-ийг нь төр гаргах тийм үүрэг хүлээсэн тий. Тэгэхээр энэ дээр бол нэг зарчмын нэг асуулт байна тий. Одоо ер нь одоо за төрд мөнгө байлаа гэхэд тэр мөнгөө эргээд уул уурхаад оруулах нь зөв буруу. Магадгүй одоо уул уурхайг дэмжсэн дэд үтс хэрэгтэй байж болно тий. Өнөөдөр бид нар төмөр зам энэ гэж ярьж байна тий. Эсвэл одоо тэр нөгөө магадгүй одоо гүн боловсруулалт гэх юм уу одоо бид нар нөгөө баялгаа жоохон адаглаад нэг нүүрсээ илүү угааж агаад гаргая даа гэдэг ингээд олон жил ярьдаг мөртлөө хийдгүү ажлууд байна тий. Дээрээс нь одоо бид нар юу гэдэг юм боловсрал эрүүл мэндч гэдэг юм ингээд олон зүйлийг ярьдаг. За дээрээс нь эдийн засгаас солонгоруулнаа ч гэдэг юм уу одоо төрөлжүүлнэ олон тулгуурт болгоно гэдээ бид нар маш их ярьж байгаа тий. Тэгсэн мөртлөө бид нар байгаа мөнгө эргээд зөвхөн уурхаа тий одоо баялгийг ухах зүйл мөнгө эргээд буцаага оруулах нь зөв буруу гэдэг. Ойлгоо дээр бид нар оруулж 34%. Бид нар зээлж яваад оруулж байгаа. Гэхдээ яг бид нар бол тэрнийг бол яаж байгаа гэхээр нөгөө Rio Tinto гэдэг компаниас нь зээлж аваад хүүтэй зээлж аваад оруулж байгаа. Тэр тийм ухаалаг шийдвэр биш. Тийм. Гэхдээ одоо яг зарим хүмүүс ингээд энэ 34%-аа зараа идэр гэж ярьдаг. Би хувьдаа бол нэг санал нийлдэг юм л да. Ягаад гэвэл нэгэнд одоо бид нар тэр 34%-ийг авцсан тий. Яг гэрээний зурц учраас одоо тэрэн дээр бол юу ч өөрчлөж байгаа. Тэгэхээр дараагийн том ас харамгийн орд газар гэдэг хоорондоо байлдаж ингээд сонд бичээл яах юм. Тэр нь оюутлагоогоос хичнээн дахин том гээд яах юм. Тэгэхээр энэ дээр ч одоо яах вэ бид нар яасан дээр. Ер нь бол 34%-ийг эсвэл одоо төр одоо тийм хувьцаа хэлбэрээр уул уурхайг ашиглаж байгаа компани хувийг эзэмших үгүй юу гэдэг тухай асуудал яригдж байгаа тий. Энэ нь одоо нөгөө эргээд нөгөө баялгийн 100% төрих гэдэг энэтэй ингээд холилдоод хүмүүс их нэгдүгээр тийм асуудал үүсдэг тий. Хоёрдугаар миний бодол бол ийм л байна тий. Хувь эзэмшснээр бол үндсэндээ бол нэг тийм хоёр давуу тал байдаг. Нэг нь бол одоо ашигтай ажиллах юм бол илүү ашиг авна тий. Ногдол ашиг хэлбэрээр ашиг авдаг. Хэдэн жилийн дараа тусдаа маш олон жилийн дараа яг гэвэл ашигтай ажиллана гэдэг чинь бүх зардлаа нөхөн гэсэн үг тий. Бүх зардлаа тодорхой өгөөж хүүшгээр нөхөж аваад явсан зээлийнхаа мөнгө төлөөд дараа нь ашиг үлдэх юм бол гэхдээ яг одоо жишээлбэл үнэхээр тийм ашигтай байна гэдэг магадгүй одоо ингээд аз болоод зэсийн үн маш их өндөр болоод тий. Тэгээд тэр газар доорх баялаг нь үнэхээр агуулга нь одоо тэр зэсийнхэн ч юм уу алтныхын ч юм уу агуулга нь их өндөр байх юм бол магадгүй тэр нь нэг өдөр маш их мөнгө оруулж ирж магадгүй тий. Гэхдээ энэ бол эрсдэлтэй тий. Хоёр дахь нэг чухал зүйл нь болохоор энэ хувь эзэмших зүйл бол энэ магадгүй бид нар илүү бодох ёстой зүйл тий. Магадгүй одоо өнөөдөр 34%-ийг бид нар оюутлагад эзэмшиж байгаагийн хувьд тодорхой хэмжээнд тэр нэг компани удирдах зүйлд нь сууж байна. Тэгэхээр компани удирдах зүйл бол бас дотоод гэж хэлж болохоор их мэдээллийг бол бас одоо шийдвэр гаргах мэдээллийг бол тэр удирдах зөвлөлийн гишүүдтэй өгдөг тий. Тэгэхээр нэг ийм л асуудал байна. Бид нар заавал удирдах зөвлөлд нь сууж байж одоо компани тэр үйл ажиллагаатай холбоотой нарийн мэдээллийг авч чадах уу? Эсвэл зүгээр хувь эзэмшихгүйгээр төр нь хяналт тавьдаг тэр эрх нь байгаа учраас тэр мэдээллийг нарийн мэдээллийг бас яг ижил хэмжээнд авч чадахгүй юу тий. Бид нар ийм мэдээллийг авч байж тэр шийдвэр гаргахад нь магадгүй оролцож байж үнэхээр энэ уул уурхайн салбарыг илүү ойлгодог, илүү сайн удирдах тэгээ ирээдүйд магадгүй олон улсад гарсан тэр томоохон компаниудыг байгуулах тэр эрхлэлийг тавьж иж болох юм тий. Тэгэхээр үүндээ бид нар тэр 34%-ийг эзэмшээд тэгсэн мөртлөө тэр удирдах зөвлөлтөнд сууж байгаа хүмүүс нь одоо тэр Rio Tinto-гийн хүмүүсийн авж байгаа мэдээллээс өөр мэдээлэл авдаг, дутуу мэдээлэл авдаг ч юм уу тийм асуудал байх юм бол харин бид нар энэ 34% хэрэгтэй үү гэдгийг бодох хэрэгтэй болж байгаа юм. Тэгээ харин би тэр яагаад ямаан дээр тэмээн дээр ямаагаа өгöd байгаа юм бэ гэдгийг гайхаад байгаа юм л. Яагаад бид нар хөрөнгө нь манай нутаг дээр байгаа. Хөрөнгө оруулаад ашиглаад бүх ашигласан юмны бид 10% аваад 34% юу л зарна бид 10% шууд автоматар авна, татвараа авна гэсэн маягаар яг оруулж болдгүй юм бэ гэдгийг дараагийн орд газар дээр зарчмын хувь тавьмаар байгаа. Ер нь бид нар нэг юм бодох хэрэгтэй. Үнэхээр яг ингээд за төр одоо хувийн компанитай хамтраад ингээд бизнест орохлоор төр нь үнэхээр бас яг тэр бизнесийн зарчмаараа тэр
компанид үйл хамгийн том ажиллагаа асуудал тэр л уу юу гэдэг л асуудал. Тогтворгүй байгаа учраас тогтвортой байдлын гэрээ хийнэ гэдэг шүү дээ. Монгол улсын хараа 1990 оноос байсан бүх төр дунджаар 19 сард байсан биш дунджаар засгийн газар. Тэгэхээр тогтворгүй байгаа байхгүй. Тэгэл шинэ хууль тэрнээсээ болоод зүгээр яг мэдээж төрийн өмчт компани огт байхгүй гэж хэлэхэд бас их төвөгтэй. Ягаад гэвэл ялангуяа уулуурхай газрын тосны салбарт бол ихэнх улс орнууд бол төрийн өмчт компаниудыг оруулдаг. Одоо бидний бүгдийн ярьдаг одоо жишээл уулуурхад бол Коделко гэж ярьдаг. Коделко төрийн өмчих юм байна. Нэг өдөр бол тэд нар хувийнх болсон, дараа нь нийгэмчилсэн тий. Тэгээд ингээд гол нь Коделко бол үнэхээр бизнесийн зарчмаар ажиллаад одоо олон улсын зах зээлд гараад үнэхээр энэ зэсийн олборлтын томоохон компани болж чадсан тий. За өөр одоо газрын тосонд бол маш их жишээ байдаг тий. Коделкогийн гүйцэтгэх захирал энэ манай энэ яриацд орсолд байна. Тэгээд мань хүн төрөлтэй ажиллахад хэцүү байна гэсэн хэцүү юм заримдаа гардаг. Гэхдээ яагаад төрийг ашигтай вэ гэвэл төр зээл авах баталгаа өгдөг юм а гэж хэлж ирсэн тий. Гэх мэтээр бусд нь бол ингээд яг уулуурхан компани шиг өөрөөр нь явуулчих юм байл л. Тэгээд мэдэгдэг. Түрүү та битэр тутуу ярьсан байна тэр том компани тууцын зөвлөлд хараат бус гишүүнээр орж агаад мэдээлэл авах хэрэг байх ёстой шүү дээ. Гэвч тэргүй сайн засаглалтай бүх компани хараат бус гишүүнтэй байх ёстой. Хувь эзэмшдэг. Тэр нь Монголын төрийн хүн байгаад тэр хүний гар үсгүүгээр зөвлө гардггүй гэдгийг бас бодмоор юм шиг байна. За ер нь юм байна. Та бүхэн энэ цаг бол энэ ажил маш том сэдв учраас мэдээж энэ хугацаанд амжихгүй. Сая ярьсан 3 бүлэг болгоноор нь улс орон даяар ярьсаг өрнүүлүүд та бүхэн сайн байна. Тийм юмд би оролцож бас болж байна. Тус хүрээр нь бичих барих тийм юмд оролцъё. Тэгээ хоёулаа жоохон байж жахал яри. Ялангуяа энэ стратегийн орд газар гэдэг асуудлыг нэмж тавихгүй болбол нэг 4-3 жилийн настай зарим нь 19 сарын настай засгийн дарга нар чинь гэрээ байгуулад дараа нь учиргүй баян болоод ингээд явчихдаг. Ийм системийг арилгахгүй бол ард түмний уур бухимдалж арилгахгүй шүү дээ. Тийм учраас би энэ танаа индекс энэ мэдээлэлтэй, мэдлэгтэй ухаалаг ярианд нэмэр болох томоохон ажил гэж бодож байна. Танд баярлалаа. Сайхан ажил байна. Их баярлалаа танд. Хойтонгийн индекс гаргаад дахиад яри тий. Тийм. За. Хүн төлөвчтэй өнөөдөр манай энэ Defacto нэвтрүүлгийн зочноор Монгол улсын байгалийн баялгийн засаглалын тухай ярилцлаа. Dorjdari буюу энэ байгалийн баялгийн ашиглалтын хүрээлэнгийн Монголын менежерийн захирал Монгол дахь менежер Dorjdariтай ярилцлаа. Их баярлалаа.